Монголчууд бид эрт дээр үеэс нүүдэлчдийн соёлын өргөн уудам нутагт холбоо харилцааг хурдан шуурхай хүргэх, мэдээлэх, биет зүйлсийг зөөвөрлөх, тээвэрлэх, тухайн цаг үеийн хамгийн түргэн шуурхай морин өртөөний ухаалаг сүлжээг бий болгосон түүхтэй. Цаг хугацаа улиран өнгөрөхийн хэрээр техник технологи хөгжиж, морин өртөөний гүйцэтгэж байсан үүргийг улам боловсронгуй болгосон харилцаа холбооны сүлжээ олон төрлөөр бий болсоор байгаагийн нэгэн чиг үүргийг өнөөдөр онцгой ач холбогдолтой гүйцэтгэж байгаа салбар бол төмөр зам билээ. За, төмөр зам маань ер нь бол эдийн засгийн тээврийн салбарт бол маш өндөр ач холбогдолтой. Говьд ингэж бүтээн байгуулсан энэ төмөр зам гэдэг бол говийн хөрс байгаль орчныг авто тээврийн тэр хор нөлөөнөөс ангижруулсан хамгийн хэрэгтэй юм бүтээн байгуулалт. Энэ төмөр зам тавигдсанаар энэ зүүн талын хөрсний асуудлаа бас аятай болж байна. Төмөр зам нь Монгол орны хот суурин бүс нутгийг холбож улс орны эдийн засаг, худалдаа үйлдвэрлэлийн хөгжилд онцгой чухал хувь нэмэр оруулж байна. Онцлон өгүүлбэл уул уурхай, хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүнийг дотоод болон олон улсын зах зээлд хүргэхэд хамгийн чухал гүүр болж улам бүр хөгжиж байна. Манай Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани маань бол үндсэндээ бол 2016 оноос хойш тээвэрлэлтийн үйл ажиллагаа бол явагдаж ирсэн байж байгаа. За, энэ нь бол одоо төмөртэй хандгайт гэдэг энэ байдалтай байж байгаа суурь бүтэц дээр тээвэрлэлт явсан байж байгаа. 2019 оны 4-р сард таван толгой зүүн баян чиглэлийн төмөр замын одоо анхны хөрс хуулалтын ажлыг гүйцэтгэж эхэлсэн байгаа. За, энэ ажлууд маань одоо бас бид бүхний бахархал болсон буюу зөвхөн Монгол инженер техникийн ажилчид 6000 гаруй инженер техникийн ажилчдын хүч хөдөлмөрөөр бидний төмөр замаа дотооддоо өөрсдөө бүтээн байгуулсан. 70 улс шорооны гүйцэтгэгчээр зэвсэгт хүчний жанжин штаб, дэд бүтцийн угсралтын ерөнхий гүйцэтгэгчээр Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг орж ажиллаад, за, 2022 оны 3 сард бол ер нь таван толгой зүүн баян чиглэлийн төмөр замын дэд бүтцийг бол бүрэн угсарч холбосон. За, ингээд анхны туршилтын галт тэргийг явуулснаар бол одоо бид нар 3 жилийн хугацаанд 6000 гаруй инженер техникийн ажилчдын хүч хөдөлмөрөөр 416.1 км төмөр замыг бол барьж байгуулсан. 2000 үндсэндээ 22 оноос бол энэ зүүн баян таван толгой чиглэлийн төмөр зам дээр тээвэрлэлтийн үйл ажиллагаа бол явагдаж ирсэн байж байгаа. Туршилтын тээврүүд. За, 23 онд бол 1.8 сая тонн ачаа тээвэрлсэн. За, 2024 онд бол 3 сая тонн ачаа. За, өнгөрсөн он буюу 2025 онд бол 8.8 сая тонн ачаа тээвэрлсэн байж байгаа. За, 2026 энэ оны хувьд бол 17.9 сая тонн ачаа тээвэрлэе гэсэн ийм зорилттой ажиллаж байна. Тийм ч учраас өнөөдөр Монголын төмөр замыг зөвхөн тээврийн хэрэгсэл гэж үзэхээс илүү улс орны хөгжил, дэвшил, ирээдүйн сайн сайхныг холбосон хөгжлийн зам гэж тодорхойлох нь зүйтэй билээ. Морин өртөө тэмээн жингийн цуваанаас эхэлсэн Монголын тээврийн соёл ийнхүү шинэ цагийн төмөр замтай үргэлжилж улс орны хөгжил дэвшлийг орчин цагт улам урагшлуулсаар байна. Энэхүү төмөр замыг тавихад өмнө говьчууд газраа булаацалдаагүй бэлчээр нутгаа усныхаа бэлчээрийнхээ хоорондоор төмөр зам гарахад одоо эсэргүүцэж одоо янз бүрийн тэмцэл хөдөлгөөн хийгээгүй. Энэний хүчинд одоо Монгол улсын стратегийн ач холбогдолтой таван толгой ордоос Гашуун Сүхбаатын боомт руу мөн зүүн баян руу ийм хоёр төмөр зам тавигдаж хэдийнэ одоо өмнө говь нутагт төмөр замчид ажиллаж өмнө говьд төмөр замчид бэлтгэгдэж сургууль соёл эндээ бэлтгэгдэх болсон байна. За, тухайн таван толгойгоос зүүн баян чиглэлийн төмөр замын трассын дагууд бол за 30 гаруй орд газрууд байна. Эдгээр газрууд маань төмөр замын трассын дагууд одоо 10-аас 30 км-ийн радиуст байрлалтай. Монголын говь бол үнэхээрийн эрдэнэсийн их уурхай. Ер нь бол энэ уул уурхайг ашиглах нь цаг хугацааны л асуудал. Энэ ашиглагдана. Энэ уурхайнуудыг ашиглаад авто тээврээр үйл ажиллагаагаа явуулна гэх юм бол үнэндээ сүйрэл болно. Тийм учраас энэ төмөр зам бол говийн байгалыг хамгаалах хамгийн гол ийм одоо шийдэл юм а гэж ингэж харж байгаа. Төмөр зам маань бол өнгөрсөн онд бол таван толгой Гашуун Сүхбат чиглэлийн төмөр замын тээврийн үйл ажиллагаа. За, мөн тэнд хийж байгаа суурь бүтэц хөдлөн бүрэлдэхүүнийг бол ашиглаж эхэлсэн байж. За, ингэснээрээ бол манай Монголын төмөр зам урд нь бол нэг 690 ажилтнтай байсан бол. За энэ төмөр замыг одоо нэгтгэж ажилласнараа бол 1280 ажилтан үндсэн орон тоотойгоор л ажиллаж байна. За үүний нэг 230 одоо орон тоо нь бол одоо яг энэ хувийн бүсээс хүмүүсүүд орж ажилласан ийм тоо үзүүлэлттэй ажиллаж байгаа. За бид нар ингээд төмөр замаар үйлчлүүлээд ингээд одоо жишээл Улаанбаатараас хойшоогоо Сэлэнгэ гэдэг юм уу, Улаанбаатараас Замын үүд рүү ингээд олонтой явдаг. Тэр өртөөнүүд дээр бол ажиллаж байгаа хүмүүс орон нутгаас нь ингээд тэр чинь ажиллаж байгаа хүмүүсийг ингээд авахаар хотоос ч юм уу төв суурин газараас хүн авахаар 14 хоноод буцаад яваад 14 хоног буцаад ингээд байдаг. А тэгтэл яг тэн дээр одоо жишээлбэл Дорногов аймгийн Далан жаргалан суманд гэхэд одоо тэр тэндээс нь ажиллах хүч нь гараад тэгээд тэр өртөөнийхөө ойролцоо одоо тэгээд худаг устай одоо бүх ингээ боломж нь ингээд амьдрах боломж нь аятайхан болоод ирэхээр хүмүүс чинь ингээд нөгөө хашаа сарвчаа бариад ингээд одоо төмөр замдаа ч ажиллаад мал аж ахуйгаа ч ингээд одоо эрхлээд ийм амьдралын хэв маягууд үүсцэн байж байгаа ингээд харагдаж байдаг. Тэгэхээр одоо ингээд говьд ингээд явж байгаа төмөр замыг дагаад тийм өртөөнүүд тэр өртөөн дээрээ ажилладаг одоо говийн хүмүүс тэгээ өртөөнийхөө ойролцоо өвөлжөө хаваржаатайгаа малаа маллаад ингээд одоо улс ажил орлогоо нэмэгдүүлээд мал аж ахуйгаа эрхлээд ингээд амьдрах ийм бололцоонууд үүсэх юм байна гэж миний тухайд бол ингээд харж байдаг. Энэ бодлого нь ч гэсэн бас тийм байгаа гэж энэ төмөр замынхан бас ярьж ирсэн. Төмөр замын тээвэр маань өөрөө болохоор ингээд А цэгээс Б цэг рүү явхад хооронд нь ингээд хэд хэдэн өртөө зөрлөгүүд байрлуулад ингээд ажиллаж байгаа. А энэ маань болохоор ачааг бол одоо богино хугацаанд тэгээд их хэмжээгээр нь ингээд зөөдөг. А зөөхдөө бол өөрийн тэр дэд бүтцээрээ явдаг учраас те тусгаалan бэлтжсэн тавьчихсан зам дээгүүрээ ингээ явдаг. Тэгээд тэн дээр бол ямар нэгэн байгаль те юунд орчинд бол ямар нэгэн тоосжилт шороо үүсгэх ийм зүйлгүйгээр явдгаараа бол байгаль дэлхийд л эерэг нөлөө үзүүлдэг юм тээвэр хийж байгаа. Тухайн одоо орд газраас хил хүртэл бол хамгийн богино хугацаанд одоо нэг удаагийн тээвэрлэлтээр маш их ачааг бол татах боломж нь бол төмөр замд бол давуу талтай байна. Байгаль цаг агаарын нөлөөлөлд өртөх эрсдэл багатай. Нэг галт тэрэг одоо манай яг одоо өнөөдрийн байдлаар бол 54 вагонтой. А 54 вагон гэдэг маань бол яг автомашинаар тооцоод үзвэл 27 машин. 27 машин, 27 жолооч авто замын хөдөлгөөнд ороод ингээд явахыг тэнд төмөр зам дээр бол одоо хоёр одоо хүн тий машинч туслах машинч гэдэг нь хоёр хүн. 27 тээврийн хэрэгслийн хөдөлгөөн ямар ах вэ тий тэрийг ингээд хоёр хүн явуулна гэдэг чинь маань бол авто замд одоо үзүүлж байгаа тэр ачааллыг бол багасгаж өгч байгаа. Одоо нэг тонн ачааг одоо татаад явах өртөг нь бол одоо нэг түлш зарцуулалт бол маш багатай. Өмнө нь бас нэг цувааг бол одоо магадгүй 25-аас 30 машин татна гэж ярьж байсан бол 25-аас 30 машин татахад зарцуулах түлш нь хэд билээ? А гэтэл тэрийг нэг галт тэрэгний цуваа болгоо татаад нэг зөтгүүрээр татаад явах түлш зарцуулалт нь хэр билээ гэдэг нь бол одоо нөгөө бас байгаль экологид үзүүлэх нөлөөллийг бас их бууруулах давуу талуудтай байна. Манай говийн хөрс гэдэг чинь бол энэ хангай хөрстэй адилгүй. Нэг машин давхиад өнгөрөхөд л машины зам гарчдаг. Тэгээд тэр хөрсөн дээгүүр чинь ингээд 100 100 тонны машинууд яваад ингээд энэ хөрсийг ингээд эвдэж байгаа нь бол үнэхээр энэ дотор урж байгаа юм шиг одоо үнэхээр хэцүү санагддаг. Зүгээр хамрын тамхи шиг ийм түйрэм ингэж бужигнаад л тэгэл ингээл нэг зам биш маш олон салаа замууд гараал тэрний уртыг ингээд тэр одоо ингээд гаагаар нь хэмжих юм бол энэ говийн хөрс ямар их сүйтгэгдэж байгаа. Энэ бол ерөөсөө бодохоос ч хэцүү ингэж санагддаг. Нүдээр очиод харахад бол үнэхээр сэтгэл урагдаж байдаг. Тэр эргээд муутцсан хөрс чинь үнэхэрийн зүгээр л хогийн ургамал шарилж ургатлаа одоо бас олон жил. Яг үндсэн одоо сайхан Монгол ургад юм уу, говийн одоо яг ургадаг үржил шимтэй тэр одоо шимт ургамлууд ургатлаа бол одоо хагас зуун жил баталгаатай болно. Тэгээ үнэхээр 20 90 онд Оросуудын явж ирсэн машины цуваа өнөөдөр бүрэн эдгэж амжаагүй байж байгаа. Тэгэхээр чинь 90 оноос хойш гэдэг чинь 35 жил болсон байж байна. Тэр бүрэн өнгөрсөн жил явхад бүрэн эдгээгүй байж байгаа юм. Тэгэхээр энэ машины тээврийг говьд тэр тусмаа хүнд одоо энэ тооны машинуудын тээврийг ерөөсөө огт явуулахгүй байх хэрэгтэй гэж миний тухайд бол боддог. Хатуу хүчлэлтэй зам, төмөр зам бол говийн нөхцөлд одоо энэ уул уурхай, энэ юугаа ашиглах нь тодорхой юм чинь ийм л замаар үйл ажиллагаа явуулах ёстой гэж миний тухайд бол бүр хатуу боддог ийм хүний нэг байх. За малчид биднүүсийн ганц амжиргаа болсон энэ бэлчээр нутаг маань одоо энэ шалаанд явснаас хойш бол ер нь нэлээд талхарлагдсан. Энэ төмөр зам барьснаар ер нь шийдэгдэж. Юу нь багасаж байгаа шүү дээ. Одоо хэчнээн мал дайрагдлаа, тэмээ дайрагдлаа гэж малчид чинь байнга зайлвал зам дээр зогсоол энэ шалаандыг зогсоох талаас нь өчнөөн арай л нэг бослого гэх нь юу юм шаардаж бөөгнж цуглаж зогсоодог байсан шүү дээ. Тэгээ төмөр зам тавигдсанаас харин гайгүй. Тэгээ одоо яг тэ харин энэ шороон зам мам тээвэр хийж байсныг бодвол тоос түйрэм байхгүй. Аштай тон дажгүй. Манайх одоо манай хүүгийн хүргэний бууц, манай бууц хоёр хоорондоо дөрөв хэдэн зуун метрийн зайтай байсан. Тэгэхэд тэр хооронд 70 хэдэн зам бий болчихсон байсан. Бид хоёр тоолж юу яаж байгаа. Шалаан зүүд дээр яваал тоос шороонд замаа алдаа. Заримдаа бүр манай гадаа эд нар чи харанхуй болдог гэсэн. Орой морой үдэш мүдэш бол. Тэгээд шалаанз явж шалаанз ч ёстой хэцүү. Ёстой ер нь. Газар ураал зам улам өргөн болгоол бэлчээр талхлаад. Тэгээ дээр нь тоос арвуулаад. Одоо харин шалаанз явахаа чи амар болчиход. Хөрсөө нисэг талхалуулсан одоо нэг эдгэх эдгэх гэж тэ хогийн ургамлаар л угийн гардаг ургамал чинь гарахаан байж тийм билээ. Ерөөсөө энэ нөгөө хөрсөө солигдчихоор ер нь ч тэгдэг шүү дээ, одоо хогийн ургамал айлын гэрийн гадуур их хогийн ургамал ургадаг тэр шиг л одоо тийм маягтай л болчихсон шүү дээ одоо. Харин ч бас нэг хогийн ургамал гарч байгаа нэг юм л гэж бодохоор болчихоод байгаа юм чи аймшиг болчихсон байсан юм чи. Энэ нүгээр яагаад ингэж байвал бас энэ нүүрс тээврийн ажилд бас тустай дэмтэй юм л гэж бодож явдаг шүү дээ. Тэр тэргүй энэ уул уурхай ашиглаж яхаас хойш энэ харин би зөв шийдэл юм уу гэж бодож явдаг. Говийн хөрс нь одоо маш эмзэг хуурай учраас авто тээвэр хийхэд одоо авто тээвэр хийх ачаа тээвэр зөөхэд бол маш их хөрс нь гэмтэж сүйддэг. За тэгээ буцаад одоо энэ гэмтсэн хөрс нь бол нөхөн сэрэхэд хагас 100 жил бол зарцуулдаг. За энэ одоо эрсдэлийг төмөр замын бүтээн байгуулалт нь бол эрс багасгаж байгаа юм аа. 30 гаруй орд газрууд дээр мэдээж уул уурхайн салбар хөгжинэ. За уул уурхайн салбар хөгжихтэйгөө зэрэгцээд тухайн бүс нутагт бол одоо тээвэр логистик терминалын асуудал бас урган гарч эхэлнэ. Энэ маань дагаад одоо хил гайлын бүрдүүлэлтийг хийхээс өгсүүлээд одоо яг нөгөө тухайн орон нутагт чиглэсэн бас суурьшлийн бүсүүд бол бас даган үүсдэг. За энэ маань одоо тухайн орон нутагт руу чиглэсэн ажлын байрыг нэмэгдүүлэх иймэрхүү одоо бол бас маш их олон давуу талууд бол байгаа. Төмөр зам дагуух одоо бүс нутагт эдийн засгийн маш том ач холбогдолтойгоос гадна байгаль орчны талаас бол одоо тухайн бүс нутаг нь цөл болон цөлөрхөн хээрийн бүстэй хамаардаг. За тэгэхээр манайхаа 2019 оноос хойш буюу Монгол Улсын эрхийлэгчийн санаачилсан тэрбум одон үндэсний хөтөлбөрийн хүрээнд Таван толгой зүүн баян чиглэлд өнөөдрийн байдлаар 40 мянган говийн хөрсөнд таатай мод бутас хөөгийг тариу ургуулсан байна. За энэ болохоор одоогийн байдлаар 70-аас 80% ороолцтой байна. Говийн бүсэд мод ургамлыг тарьж байгуулах нь төмөр замын элсний нүүдэлийг зогсоох, цаашлаад галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, экологийн тэнцвэртэй байдлыг хадгалах зэрэг одоо олон төрлийн ач холбогдолтой байдаг. За мөн 2025 оны 12 дугаар сарын сүүлээс шинжлэх ухааны академи биологийн хүрээлэнтэй хамтран элсний нүүдлийг зогсоох, за галт тэрэгний хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр бол ногоон зурвас байгуулах ийм томоохон ажлыг эхлүүлээ явж байна. За энэ нь өөрөө одоо говь цөлийн бүсэд бол цөлжилтийг бууруулахад одоо томоохон хувь нэмэр оруулж байгаа ажил гэж бодож байна. Төслийн одоо техник эдийн засгийн үзэсгэлэнт шатанд бол буюу ТЭЗҮ-гийн шатанд одоо дэлхийн байгаль хамгаалах сан буюу WWF бас бид нартай хамтарч ажилласан байдаг. Тэгэхээр 416.1 км төмөр замын дагуух уртад за нийтдээ 596 ширхэг хиймэл байгууламж байгаа. Хиймэл байгууламж гэдэг маань одоо нөгөө ус өнгөрүүлэх зөриөлөлт бүхий за мөн зарим нөхцөлд одоо нөгөө автомашинтай иргэд зорчих, тээврийн хэрэгсэл зорчих нөхцөлийг хангасан байгууламж хэлээд байгаа юм. Тэгэхээр энэ 595 хиймэл байгууламжаас 145 хиймэл байгууламж нь одоо хоёрыг харьцах нь 2 буюу 2 метрийн өргөнтэй 2 метрийн өндөртэйгөөс дээш 4 метрийн өргөнтэй 4 метрийн өндөртэй ийм хиймэл байгууламжууд байгаа. Тэгэхээр 145 хиймэл байгууламж нь морьтой хүн магадгүй тийм ээ А ангиллын тээврийн хэрэгсэл унасан хүн зорчих түүгээр мал гарах нөхцөлийг бол бүрдүүлсэн. Манай эндэн бол холдож ойртож байгаа юм алга. Энэ өмнө угсраагаар 2 3 км-ийн зайтай 2 3 гарц байна. Бүдүүн нарийн ч байна. Зарим газраар нь футб багтахгүй, зарим нь гайгүй багтдаг. Энэ тэр дөрвөн дөрвийн харьцаатай. Гарan байгаа. Энэ одоо энэ ч бол төмөр зам бол яг манай жинхэнэ бэлчээр л байгаа юм л да. Тэгээ одоо мал цаана нь энэ тэр гарцал байд. Нөхөн гарцаараа. Тэг ичгээ буцаад ороод ирээс усандаа хүрээд л гэж байгаа. За малчид биднээс бол яг малаа хойш урагш нь бол яг тэр нүхэн гарцаар бол гаргаж болж байгаа. Тэгэхээр зэрлэг амьтад маань тэр нүхэн гарцааг олж гарах нутаг орон сэлгэх тийм асуудал нь жоохон хүндхэн байх байх. За, экосистем гэдэг нь өөрөө одоо тодорхой бүс нутагт амьдарч байгаа амьтан ургамал болон тэдгээрийн орчин болох хөрс ус агаарын одоо харилцан хамааралтайгаар оршиж байгаа цогц тогтолцоог хэлдэг. Тэгэхээр шугам дэд бүтцийн бүтээн байгуулалт болох авто болон төмөр замын үйл ажиллагаа нь өөрөө байгалийн унаган хүрхийг хадгалж, за тухайн одоо бүс нутагт амьдарч байгаа амьтдын нүүдэл шилжилт хөдөлгөөнд саад учруулахгүйгээр экосистемийн тогтвортой байдлыг хангаж үйл ажиллагаагаа явуулах ёстой байгаа. За, тэгэхээр манай компанийн үйл ажиллагаа явуулж байгаа нутаг дэвсгэрийн хувьд бол Өмнөговь аймгийн Цогцэций, Манлай, Дорноговь аймгийн Сайншанд, Сайхандулаан, Мандах, Улаанбаатарх гэсэн нутаг дэвсгэрийг бол дайрч өнгөрдөг. Тухайн бүс нутагт одоо цагаан зээр, хар сүүл зээр, хулан адуу зэрэг амьтдын амьдрах орчин болж өгдөг. Нутгийн хүмүүс бол бас ярьдаг штэ, тийм ээ, одоо нөгөө цэцэрлэг хан амьтан нүүдлэхдээ тэнгэрийн хаяг харж нүүдэлдэг гэж бол бас нэг ярьдаг. Тэгэхээр яг энэ одоо бололцоог бол хангах зорилгоор бид нар 27 байршилд, тийм ээ, 50-аас 220 метрийн урттай гүүрүүдийг бол төлөвлөж өгсөн. Тэгэхээр эдгээр байршлуудаар бол бас зэрлэг хан амьтан нүүдлэх боломж нь бол ер нь бүрддэг. За мөн одоо бид нар чинь уламжлалт мал аж ахуйтай нүүдлийн соёл иргэншилтэй ард түмэн. Тэгэхээр бас одоо бас 12 цэгт мал амьтны нэг түвшний гарцыг бол бас хийж өгсөн байдаг. Энэ маань яг төмөр замтайгаа за нэгийг харьцах нь 5-ын хэвгийтэйгээр одоо алгуурлаж нэг түвшинд бол одоо мал амьтан саадгүй давах нөхцөлийг бүрдүүлсэн энэ гарц л байгаад байгаа юм. Ингэхлээр хиймэл байгууламж болон за гүүрэн байгууламж, за мөн мал амьтны нэг түвшний гарцыг оролцуулах юм бол ер нь 416 км төмөр замын дагууд маань 186 байршилд бол одоо дээрх гарам гарцууд бол ер нь нээлттэй байна гэсэн үг. Тэгэхээр манай говьд тавигдсан одоо ингээд үйл ажиллагаа явагдаж байгаа энэ төмөр зам бол Хулангийн сүрэг жишээлбэл зуныхаа улирал жоохон сэрүүн газар руу одоо төмөр замын хойд тал руу гардаг. За өвөлдөө доошоогоо буугаад одоо тэр говь руугаа өвөлждөг ийм хөдөлгөөнд бол бас саад болохгүй байх үүднээс ингээд одоо тэр гарцуудыг их хийж бага хашаалж ингэж одоо амьтдын шилжих хөдөлгөөний энэ зүйл дээр бол бас нэлээ их бодлогоо чиглүүлж ингэж тавьсан гэж ингэж яригддаг юм билээ. Тэгээд ер нь олон улсын энэ шинжээчдийн үзэж байгаагаар бол энэ бол Монголын төмөр зам бол эко төмөр замын шаардлагыг хангаж байлаа гэсэн ийм дүгнэлтүүд ч бас байдаг гэж одоо мэргэжилтнүүд хэлж байсан. За, 2019 оноос хойш буюу одоо төмөр замын бүтээн байгуулалт нь эхэлсэн цагаас хойш бол байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулийн одоо 7 дугаар зүйлийн 7-гийн 3 заасны дагуу 5 жил тутамд нэг удаа байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээгээ хийлгэж, за жил бүр байгаль орчны менежментийн төлөвлөгөөг гаргаж одоо тухайн төлөвлөгөөний хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. За мөн одоо 2025 оны 12 сараас эхлэн мөн дахин байгаль орчны нөлөөллийн найруулсан үнэлгээний тодотголоо одоо эрх бүхий байгууллагаттай гэрээ хийгээд ингээ хамтран ажиллаа явж байна. Одоо Дэлхийн байгаль хамгаалах сан Монголын төмөр замын тээврийн үйл ажиллагаа эхэлсэн цаг мөчөөс эхлэн мөн бас одоо хиймэл байгууламжууд дээр одоо хөдөлгөөн мэдэрдэг камер суурилуулсан. За говийн бүс нутаг маань одоо экосистемийн хувьд нүүдэлдэг зэрлэг ан амьтан ихтэй яг энэ бүс нутгийг бол одоо зааглаж төмөр зам бол бас одоо баригдахдаа яг дээрх тооцооллыг бас мөн давхар тооцсон байдаг. Ингээд яг нөгөө нүүдэлдэг маршрут одоо цэгийнх нь дагуу хиймэл байгууламжуудыг төлөвлөсөн. А энэ хиймэл байгууламж нь одоо яг үнэхээр үр дүнтэй байна уу гэдгийг нь бол бас нэг жилийн хугацаанд хөдөлгөөн мэдэрдэг камераар бол тандалт явуулсан байдаг. За тухайн камераар бол яг одоо нөгөө хар зөвлөлт, хулан зэрэг зэрлэг ан амьтад цагаан зээрүүд бол яг нүүдлээд саадгүй нэвтэрч байгааг бол бас гүрэн баталгаажуулж одоо тодорхойлсон байна. За мөн одоо бид 2022 оноос хойш Дэлхийн байгаль хамгаалах сан зэрлэг байгаль зэрлэг амьтдыг хамгаалах нийгэмлэгтэй хамтраад одоо маш олон судалгаа мониторингийн ажлуудыг хийж байна. За хоёрдугаар гэх юм бол хүн болон одоо мал амьтныг төмөр замын аюултай бүсэд нэвтрэхээс сэргийлж төмөр замын хоёр талаар бол малын хориг хашааг барьж байгуулсан. Төмөр замын трассынхаа дагуу бид. 832 км хориг хашаа байгуулахаар төлөвлөсөн байна. Үүнээс 2026 оны 1-р улирлын байдлаар бид бүхэн 457.6 км хашааг байгуулсан буюу 55% гүйцэтгэлтэй хэрэгжээд явж байна. 2023 онд 97.6 км хориг хашаа, 2024 онд 100 км хориг хашаа, 2026 онд 260 км хориг хашааг тус тус байгуулсан. За, тэгэхээр энэ эко төмөр замын энэ асуудал нэг талдаа ийм сайхан зэрлэг ан амьтдынхаа тухайд энэ шаардлагыг хангаж байгаа ч гэсэн бас хүндрэл бэрхшээлүүд бол байгаа. Төмөр зам дээр мал дайрагдах явдал нэг бус удаа бас гарсан байдаг. А тэгэхээр нүүдэлчдийн соёл иргэншилтэй бэлчээрийн мал аж ахуйтай энэ Монгол орны хувьд бол бас яг энэ төмөр зам ингээд одоо тухайн бүс нутагт тавигдсан тохиолдолд энэ төмөр замын аюултай бүс нутагт малаа төмөр замаас жаахан зайдуу байлгах, а тэгээд төмөр замын хөдөлгөөнд одоо саад учруулахгүй байх, малчин хүн өөрөө малаараа эрсдэл хүлээхгүй байх, энэ олон талынхаа харилцаануудыг бол бас анхаарч ажиллах, амьдрах ийм хэрэгцээ шаардлага бас үүсэж байгаа. Тэгээд энэ дээр бол энэ төмөр замын зүгээс бол хашаажуулах ажлыг их эрчимтэй явуулж байгаа юм байна. Тэгээ энэ хашаажуулах, тэр хашаагаа дагуулад ингээ ногоон бүс зурвасыг байгуулах энэ ажлыг маш их эрчимтэй хийчихвэл малчдын тухайд амархан болох боловч зэрлэг амьтад тэр хар сүүлтийн цагаан зээрийн энэ одоо хулан говийн энэ одоо үнэхээр үзэмж чимэг болсон энэ сайхан амьтдын энэ одоо шилжиж хөдөлгөөн, за үржилэлт селекцийн ажил энэ юмд нь бол бас тодорхой сөрөг нөлөө учруулах магадлал байж магадгүй гэж миний одоо иргэн хүний хувьд бол би бол бодож байна. Яагаад гэхээр энэ төмөр замыг анх одоо ингээд Улаанбаатараас ингээд замын үүд рүү явсан төмөр замыг ингээд тавьсны дараагаар бол их олон зүйл яригддаг байсан шүү дээ. Тэгээ энийг маш сайн хашаажуулсан. А тэгтэл Богдуулын буга, Хэнтийн нурууны бугатай ингээд одоо нааш чашаа ингээд гүйгээд ингээд одоо үржил селекцийн ажил нь ингэж явагддаг байсан. Тэр юу нь ингээд одоо хаагдсанаас болоод Богдуулын буга бол цус ойртолтын ийм зүйлүүд ажиглагдаж байна гэж бас одоо амьтан судлаачдын тухайд ингээд ярьж исэн зүйлүүдийг манай үзэгчид бас санаж байгаа байх. Тэгэхээр миний тухайд бодоход бол энэ төмөр замыг аль болохоор нүхэн гарцуудыг нь одоо тэр юунуудыг нь ил одоо гарцуудыг нь одоо би яг мэргэжлийн хэллэгийг мэдэхгүй л да. Тэгэхээр нөгөө нэг ингээд шууд ингээд ил ингээд төмөр зам дээгүүрээ гардаг гарцуудыг нь тэр нэлээ олон байлгаад тэгээд бас энэ хашаалах ажлыг магадгүй бага хийх юм бол энэ одоо бас байгаль орчиндөө илүү ээлтэй байдаг ч юм болоо гэсэн ийм зүйл бодогддог. Хулан зээрийн сүрэг хуйлран хурдалж таван хөшөө малан тааваараа бэлдсэн нүүдэлчдийн ихээр талаар Монгол түмэн төмөр замын бүтээн байгуулалтаа өөрсдөө бүтээж бий болгосон төмөр замаараа хөгжил дэвшил, бүтээн байгуулалт их үйл хэргийг олон талаараа залгуулан ирээдүйн сайн сайхны төлөө өдөр шөнийг ялгалгүй, амсхийх чөлөөгүй ажиллаж байна.